ариусж тийм багштай байсан энхүү тамраа тэр бүхэн ахин одоо баттайгаар ариусан ахин одоо баттай болж байна гэж ингэж одоо бодох хэрэгтэй. Үүний үднэс би одоо та бүхэнд данцууд болж буй одоо тамгийн одоо сахиулагч одоо бурхны одоо зүрхэн тарины хүртээ энийг үл би 9 дугаар богд учраас бол одоо хүртэж байсан хамгийн анханд одоо эдгээр хүрсэд одоо очиод түүний дараа 2010 оны 3 сарын 12-нд одоо гизгэл сахилын одоо дээр хингийн талаа хүчээс хүрчээсэн түүний хүрсний дараа одоо богд манчир бүтэхтэй би одоо цөөн хүртэж байсан нэг тийм ааны гизлүү тэгээд одоо хүртээ түүний дараа богд өгчд одоо мөрөгд тэгэхэд бол одоо нэгэн оройны хурал бол байдаг тэрхүү одоо хуралд бол одоо манчир бүтэх бидээр зөвсөсөн тэгэхэд манчир бүтэх байсан би байсан одоо гачинлан төргүүдээ олон лон хөргүүд бол байсан тэгэхэд бол одоо богд өгч бол энэхүү одоо данцгадарч бүхний одоо зүрхэн тарины ишлийг бол одоо хүртээсэн тэгээд энийг бол одоо шав бид бүхэн одоо бүхний одоо үеийн үедээ дамжуулан энийг одоо ихээр одоо уншиж өөрийн бие хэл сэтгэл төрүүдээр одоо багштай барилдсан тэр тамир тэр бүхэн одоо баттай болтугай гэсэн ерөөл тэр бүгдийг одоо 50 үднэс одоо энийг одоо үргэлж одоо цаг юм хүмүүс одоо уншиж явуулах сайн байгаа тэгэхээр та бүхэн нь бас дагаад уншаарай. Ома баранжаатига хүмбэ. Ома баранжаатига хүмбэ. Ома баранжаатига хүмбэ. За ахиад өөрөөр нь уншдаг байдаг. Ома танжаатига хүмбэ. Ома танжаатига. Ома танжаатига хүмбэ. Ома танжаатига хүмбэ гэж уншдаг. Тэгээд та бүхэн энийг одоо айл болох нийтээрээ ихээр одоо уншиж байвал бид бүгдийн одоо уян дурад бид бүхэн ирээдүйд одоо багшийн залхан гэхэд одоо шашин одоо ийгэд өөрийнхөө үйлс эрдэмтэл тэр бүхэн одоо наран саран мэт одоо тунгалууд гэж одоо амтан бүгдийг одоо цовлонгоос гэтлэх байха гэж би одоо ингэж одоо ихээр одоо өсдөг юм байгаамаа. Тэгээд ерөнхий өнөөдөр одоо намын энэ сэлгэл бол одоо ингээд дөрж байна. Одоо 10:30-аас бол дэрхийн нэг талаа багшийн нийт монголчууд хийгээд дэлхийн нийт одоо байлдах бүхэн багшийн их төч өндрийн айлдуу сургал бол байх гэж байна. Энэхүү бүр талаа багшийн айлдуу сургал нь бол одоо мөрийн гурван эрхийн хэмээх энэхүү номын тайлбар. Тэгээд одоо бод сэтгэлийг өсгөх одоо номлол тэр бол байгаа юм байлээ. Тэгээд ерөнхийн өнөөдрийн би энэхүү одоо багшийн тайлбар энэ дээр бол одоо багшийн айлтх мөрөн мөрөн хэмээх ингээд нэг та бүхэнд бахаан тайлбар болон хүргээд ингэж үргэлээ гэж ингэж үтсэн мөрөн мөрөн хэмээд маань бол одоо магадрахын сэтгэл тэгээд магадрахын сэтгэл тэгээд бүх сэтгэл хоосон чинь авах юм билий билүү энийг бол бид нэг тайлбарт тэгээд энийг бол одоо би та бүхэнд одоо үтсэндээ ихээр одоо хулгаж байхаа гэж ингэж одоо хүсэж байна. Тэгээд та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд бид бүгдийн өнөөдрийн энэхүү одоо хурасан бүрийн энэ бүдгийг хамгийн том бүгд зовлонгоос хэтэл төгсгийг ирлэн бүдгийг олох болтугай тхийн тухайд бид би ч гэсэн өөрөө одоо гээрлэн бүдгийг одоо түрнэ олё. Тэгээ бид бүгдийн хурасан энэхүү бинаар урхны шишин 10 зүгтэн дүгүн дэлгэрч тэр тутаан шармалгаатай шишин 10 зүгтэн дүгүн дэлгэрч хамгийн том бүдгийг зовлонгоос хэтэлхийг болтугай шишний баригч дээдс ногоодын үлмээ батчиж үүссэн 10 зүгтэн дүгүн дэлгэрч болтугай. Тэгээд одоо утгагүй залрах ардуур бүгд гшийн маань үйлс бүтээлэн ч гэсэн 10 зүгтэн дэлгэрч одоо лагшин үлмийн ботчих одоо лагшин тоглоо байх юм. Үлцэтэй сахай ерөөлийн 50-д таа бүгд маш их баярлаа. Одоо гээж инээ савыг яваад энэ ондоо компан би хийвэл ч үгүй юм бол сандаа бай. Тамбен юм бор энэ дуусаа чи жоо чабе помочь да кем бод до самого триан дешам ты долгом би чезо та лочен кево ты та там жера домо тусан ши би кево там же чем о кан да чо дом о дом да жен геве цаво ты долгом самбо че жера дом о ки зам шикарла та тани воин даган байсаа тани баярлалаа баярлалаа.